결혼이네. 개시기하러 오지 모였구요. 안스네츠다 아메리카이스다 아스바소가 한두대 아이돌님이치게 뉴슈대래 임진 로또 다음 달과 성수다 군대 바이럴라 야가도니스로 허도드민 허른이긴 차 고친이긴 민호 등겐 인디긴 사항 아이돌님이치게 성수다 군대 오솜질이 오늘도 허로드민 허수구 베른 도가주가 хамгаас хайртай ээж норжмада төрсөн өдрийн ийм мэндийг хүргээд солонгос улсаас хайртай хүүхдүүд нь айдууны мэншлиг дэвшүүлэхийг хүссэн байна. Ингээд юуны төрөнд мэншлигний хэзэнтэй холбогдъё? Байна уу? Байна. Сайн байна уу норжмаага? Сайн байна. А өнөөдөр таны төрсөн өдрийн баяр чинь тохиож байгаа юм байна. Тэгээд таны хайртай хүүхдүүд солонгос улсаас айдууны мэншлиг дэвшүүлсэн байгаа. Та энэ хүү айдууны мэншлигийг хүлэн аван сонсороо. Кингэж? Солонгос улсаас хүүхдүүдээс чинь. За. Хм. Кинг бас. Хайртай шүү, санаа зовлтгүй шүү гэсэн. За, таны ямар ч солонгост байгаа хүүхдүүд л юм байна. Бүгдээрээ бол нэрээ энд бол бичээгүй байна. Тэгээд солонгост байгаа таны хүүхдүүдээс гэсэн байна. Ингээд та мэдлэгээ үргэлжлүүлэн сонсороо. За. Сонгосноод хүрх гэж байгаа дараагийн нэг сайхан дуу маань Монгол улсын гаяж хүчсэн дуу чинь Жавхлангийн уран бүтээл зүүн бэлэгтээ ээж гэдэг сайхан дуу байна. Энэ хүү дуугаар өнөөдөр хоролмсон хосгүй байран төхөж байгаа хамгаас хайртай ээж норжмада төрсөн өдрийн мэндийг хүргээд сэтгэлээстэн гал бодар сэтгэлээстэн орчлон дандык хорвоо дэлхийд бүүэн дүүтэй хорвоогийн чимэг болсон ижи тандаа хязгааргүй хайртай шүү. Та минь биеэ сайн бодороо, бид удахгүй тандаа очих болно гэдэг солонгос улсаас хайртай хүүхдүүдээс дараах зүг зөрөөснийг хамтдаа хүлээн авсан сонсцгоё.
бүхэнд өргөсөн энэ хөө сайхан дуу манай Монгол улсын гайвууч өчсөн дуучин жавхлан гяврын бүтээл зөм бэлэгтэй ээж гэдэг сайхан дуулаа энэ хөө дуугаар өнөөдөр хуруудмсан хосгүй баярын төхөж байгаа хамгаас хайртай ээж норжмаада төрсөн өдрийн мэндийг хүргээд сэтгэлээстэн гал бадарч итгэлээстэн орчлон таньдаг хорвоо дэлхийд бүү айдуудаа хорвоогийн чимэг усан ээжи таньдаа хязгааргүй хайртай шүү. Та минь бие сайн бодороо санаа зовлтгүй байгаарэ гэд солонгос усаас хайртай хүү ган зориг нараа нараас нь энэ хүү сайхан дуу зориулсныг хамтдаа хүлээн авсан сонсцоло ингээд мишгэн хайцан дээр хэрэгш холбутээ байна уу? Байна. Та ингээд таны хүүхдүүдээс илгээс айдууны мишгэ та хүлээн аван сонслоо. Яг одоо таны хайртай хүү ган зориг нараа нар чинь радиогоор таны дуу хоолойг сонсож байгаа. Тэгэхээр та тэдэндээ хандаж юу гэж захил хэлж захихыг хүсэж байна? За. Тэд наа тэд маань одоо радиогоор таны дуу хоолойг сонсож байгаа. За. Тэгэхээр та юу гэж ааха. Энэ их сайхан дуу байна. Баярлалаа. Хүүхдүүдтэй баярлалаа. Бүгдүү таар жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Баярлалаа. За ингээд та дахин нэгэн дууг сонсох байгаа. Та үргэлжлүүлээд мэдлэгээ хүлээн авсан сонсороо. За. Та хүндэ өргөж байгаа дараагийн нэгэн сайхан дуу маань жүжигчин Эрдэнэ баярын уран бүтээл Гарыгтэн атгай ээжэ гэдэг сайхан дуу энэ хүү дуугаар өнөөдөр хуруудмсан хосгүй баярын тохиолж байгаа Монгол улс суугаа хамгаас хайртай ээж норжмаада төрсөн өдрийн мэндийг хүргээд зулын голоо эмрэн суухдаа зулцсан үрсээ сахиусандаа даатгаж зуу зуу наслаараа гэж зүрхэн тариндаа шивнсэн ижийм нь тандаа хязгааргүй хайртай шүү. Таам нь бие сайн бодороо гэж солонгос улсаас ган зөрг нараа нараас нь энэ хүү дуу зориулсныг хамтдаа хүлээн авсан сонсцгоо.
бүхэнд өргөсөн энэ хөдөө маань жүжигчин Эрдэнэ хоёрын уран бүтээл Гараа хитэн атгын ээжэ гэдэг сайхан дуу энэ хөдөөгаар өнөөдөр хорууд мэлсэн хосгүй баяр нь төгөөж байгаа Монгол улс суугаа хамгаас хайртай ээж Норжмада төрсөн өдрийн мэндийг хүргээд зулын голоо эмрэн суугтаа зулсан үрсээ сахиусан даан даатгаж зуу зуу наслаараа гэж зүрхэн тариндаа шивнсэн ээжийн минь ээжийн тэндэ хязгааргүй хайртай шүү гэд солонгос улсаас хүүхдүүдээс нь энэ хүүхдүүд зөрөөснийг хамтдаа хүлээм сонсцоло мишигний хэзэн тэргэж холбогдээ байна уу? Аа та хүүхдүүдээс илгээсэн айдууны мишгийг хүлээн аван сонслоо. Баярлалаа. Айгуу сайхан дуу сонслоо ээжийн. Хүүхдүүдээ баярлалаа. Ээжийн хүүхдүүдтэй хайртай шүү. Миний хүүхдүүд урднаас удаан жаргаж ажил төрөл нь амьдрах. Амьдрал нь сайн сайхан байх болтугай гэж ээжийн. Хоёр хүүхдээ үнсээ. За тэр юу бацаахан орш болтугай. Ингээд норжма тань бидний холбож бидний миний хүүхдүүдийн мэдлэгийг дамжуулж өгсөн та нартай баярлалаа. Танд ч гэсэн манай ажлын хамт олон маань төрсөн өдрийн мэндийг хүргэж байна. Тэгээд та төрсөн өдрийн маяа сайхан тэмдэглээрэй. Мөн урт удаа наслаарай гэж танд хүсэн ирөөё. Баярлалаа. Баярлалаа танд. Аа норжмагчтай холбогдсонд баярлалаа. Баяртай. За баярлалаа. Баярлалаа. За баяртай. За. Эмжил радио таамтайгаар сонсдог хүндээ баярлалаа. Нийслэх хотод минь 21 цаг 43 минут Солонгос улсын Сөүл хотноо 22 цаг 43 минут болжээ. Ингээд эмжил радио шууд эфир мань үргэлжлэж байгаа. Энд нэгэн сайхан айдууны мэдээлэл орсныг сонсч та хүндээ уламжлалаа.